За, юу байцгаана манайхаан. Өнөөдөр миний Roblox ажилласан. Тэгээд өчигдөр нөгөө нэг админ сар би ороод юу юутай болсон байгаа та нар харах уу? Та нар харах юм бол бүр гайхна. Ялангуяа нэг хоёрыг харах юм бол гайхна төхөө. Тэр хоёр нь юу гэж миний plants-ууд тэгээд миний brainrot-уудыг харна. Тэгэхдээ би brainrot-уудаас мөнгө аваагүй байгаа. Аймар бага мөнгөтэй байгаа. Тэгээд одоо харлаа за юу. Ингээ шүү, мистер Carrot харагдаад эхэлж байгаа биз? King Lemon Mushroom. Тэгээд энэ том мистер Carrot-ыг хар даа. Мистер Carrot нь бүр дөрвөн level тэй за юу. Энэ King Lemon байгааз би та нарт бүр аймар бодоорой за юу. Энэ Mushroom таван level тэй. Миний luck 3.1. Одоохондоо минийх босс төрөхгүй тийм. Одоо тэгээ та нар миний brainrot-уудыг хар даа. Энд Руби, энд энэ шүши эднэр дээр энэ тооцоо хамгийн аймар нь Dragon Chameleon тэгснэ бусдаас том за юу. Тэгснэ бүр Golden Limited тэгээ тэр лаа томоодыг хар даа. Аймар манайхан бүр аймар аймар. Тэгэхдээ би бүр яг ингэж admin abuse дуусч байхад нь орж ирчээд зүгээр шууд энэ King Lemon Mushroom хоёрыг аваад энэ Coco-Taki set үүдийг аваад аймар болсон бүр ёо. Би бүр сая зүгээр бүр нэгдсэн орон солилцсон шүү. Уг нь бол би нэгдсэн да. За яах. Энэ нь бүр үнэн даварцсан. Би King Lemon-ийн XP нэг гэж хийсэн байхгүй. Тэгсэн чинь зүгээр нэг зураас яваа шаасан шүү дээ. Тэгээд нэрээ манай юу өнөөдөр болохоор миний Plants Brainrot-ийн аккаунттай танилцсан. За, эхэнд болохоор Plants-ууд би Plants-ууд маань ингээд 10 гэхдээ damage нь их болох гээд би ингээд хамгийн аймар аймар set үүдийг ингээд тавьсан. Өөр set үүд юу гоё гэвэл өөр set үүд кактус set л дөө 65 057 мянга аймар уу манайхаан. За тэгээд дараа нь зааж эхлээд шалгаат. За энэ болохоор за дараа нь миний brainrot. Юу тэгээд дараагийнх нь болохоор миний brainrot-ууд. Рубластраламе Castle байна за. Би нэрээ та нартай энэ нөгөө нэг админ abuse-ээр ийм юм надад тохиолдсон юм аа гэд хэлэхдээ энэ бичлэгийг хийсэн шүү. За bye. Дараагийн бичлэгээр уулзъя.